Тэгэхээр юуны өмнө бол одоо бид ерөөсөн миний толгойд орж ирсэн зүйл бол гадаад орнуудаас л одоо зээл тусламж аваад тэдний техник, технологийн тусалцаатайгаар одоо улс орны аж ахуйн салбаруудыг хөгжүүлэх л одоо ийм зорилго дээр одоо ажиллаж эхэлсэн. Шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлэг, Эх нялхсын төв, Гэмтэл соггийн шинэ эмнэлэг, Халдвар судлалын үндэсний төв, Хавдар судлалын төв. Эдгээр зохицолбор эмнэлгийн хөрөнгө мөнгийг шийдэж ирж байсан. Хожим Монголд элчин сайд байхад нь тэр үеийн эрүүлийг хамгаалахын сайд байсан Нэм осор. Салдаан бид одоо хүртэл баярлаж явдаг хэвээрээ шүү. Алтаар хөшөө босгоно гэж чин сэтгэлийн захианда бичиж байжээ. Толгойд улсад явахдаа би эрүүл хамгаалахын яамны сайд Нэм осорт хэлж ирсэн. За, би таван одоо эмнэлгийн барилгыг одоо олж ирнэ. Ингэж одоо төлөвлөсөн, бодцсон байгаа. Зүгээр уул нь чи явах байсан, тэгээд чиний завчлаач болохгүй. За, энэ тэгээд би яваа шийдвүлээд ирсэн байхгүй.